Үзгээд үзгээд. За, өнөөдөр бөөнөрөө ямар тоглоом тоглох вэ гэхлээр өнөөдөр бөөнөрөө А Д М М Роналдогийн тоглоом. За, ийм нэг тоглоом би өнөөдрийн саяхан татаад бичлэг хийж би нэг удаа тоглож байсан. Та нар лайк болон subscribe болон subscribe дарж за, тэгээд сэтгэл бичих ямар нэгэн тийм үзэлтийн би шууд хийнэ шүү. Тийм болохоор сэтгэгдэл бичихээ мартаваа. Сэтгэгдэл бичихээ мартаваа манайхаан. Сэтгэгдэл шүү. Сэтгэгдлийг голон бичихээ мартав. Сэтгэгдэл бичвэл та нар тийм юм хий те. Тийм юм хийнэ гэвэл би шууд хийнэ. Тийм болохоор та нар сэтгэгдлээ сайн бичээрэй. Лайк болон коммент. Коммент. За, тэгээд ер нь бол тийм миний хүүхдтэй. За, байж хэдэн минут байж хараад байгаа юм би. Уучлаарай. За, 2 минут үзэн бай. За, тэгээд одоо боноо. За, тайлаг тоглох бонор. За, өнөөдөр маань бичлэгийн дурай дуусч байна. Лайк, subscribe дараарай. За, сэтгэгдлээ голон бичих мартаа, сэтгэгдлээ бичвэл би ямар нэгэн та нартай тийм юм хий, ийм юм хий гэвэл би шууд хийнэ шүү. Сэтгэгдлээ бичээрэй. Одоо удахгүй уулзъя. Түр баяртай. Ямар нэгэн одоо ямар нэгэн амттан би дараагийн бичлэг дээр хийнэ. Түр баяртай. Дараа уулзъя.